бас энэ шинэ хүн томилж байгаатай холбогдлоо нэг зүйл хэлье гэж бодсон. Зөвхөн хүний хувьд бол одоо хуулийн чиглэлээр бол мэрэгдсэн хүн байна л да. Энэ хаан сугад байна. Болцоо энэ гэж харагдаж байна. Тэгээ ер нь тамгын газрын хариуцлага бол одоо бас өндрөө. Өөрөө бол энэ төрлийн аламд ажиллаж байгаа туршлагатай байх. Зүгээр үе үеийн тамгын газрын дарга нарыг хараад байх нэг юм байт юм. Их хурлын дарга бол тамгын газрын даргаыг томилж чөлөөлөх бүрийн эрх нь байдаг ганц субъ юу аламд тушаал юм байна. Бусдын нь бол оруулахаас биш нөгөө чөлөөлөх эрх нь байдаггүй. Тийм учраас ингээд нэг даргаыг халамжилж ажиллаад байт юм аа. Тийм биш. Энэ их хурлын одоо бүх гишүүдэд үйлчлэх ёстой. Энэ их хурлын үйл ажиллагаа энэ бидний одоо энэ хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааг явуулахд дэмжлэг үзүүлж ажиллах ёстой. Энэ чиглэл дээр бол одоо жоохон мартамгнаад өөрийгөө томилдог чөлөөт хүнлгээ дэндүү дулдчих гэдэг нэг юм ажиглагдаад байт юм аа. Бид нар асуудал тавина, юм хэлнэ. Ерөөсөө үе үеийн дарга нар тийм биш. Үе үеийн дарга нар. Тэр энэ чиглэл дээр бас өөрөө нэг жоохон ахиц гаргаж ажиллаарэ гэж би одоо өөрчн хэлмээр байна. А тэгээ ер нь энэ улсын хурлаар орж байгаа хууль зөрчилтэй хууль их гардаг аа. Өөрөө мэдчихэ. Одоо жишээлбэл бид нар зөрчлийн тухай хууль дээр бөө юм болж штэ. Нөгөө 8 бод 30 богийн тухай тийм үү? Үнэхээр арга байхгүй штэ. Одоо жишээлбэл 7 бод өхөр адуу хулгайлчвал зүгээр л торгул төлөөл мултарчиж штэ. Дээний чи иргэн шүүмжилж гин. Гэх мэтийн иймэрхүү хууль гаргахгүй байлгах энэ бүх тусалцааг та бүгд дэмжлэг үзүүлж явах хэрэгтэй. Одоо энэ гадаад орны их хурл дээр чинь ингээд их хурлын гишүүн үг хэлж байгаа тажууд нь зогсож байгаа шүү дээ юм ин бариад. Тэр бүх тусалцааг нь үзүүлээд. А тэгээ их хурл өөрөө бас дэмждэг бүтцүүдтэй байх хэрэгтэй. Би төсвийн албаны тухай хууль гэж оруулсан одоо бол батлагдаагүй. Их хурлын гишүүн гэдэг чи одоо бурхан шиг бүгдийг мэддэг амт юм биш. Тийм учраас одоо тэр тусалцаа үзүүлэх бүх үйл ажиллагааг энэ бүтцийг бий болгох чиглэлд анхаарах хэрэгтэй. Судалгааны аалав гэдэг нэг овоо явж исэн шаруд орж ийвэд одоо бүр таг болсон. Тэр судалгааны аалав байх ёстой, энэ төсвийн шинжилгээний аалав байх ёстой. Эн чинь төсөв батлах гэдэг чих хурлын үндсэн ажил шүү дээ. Гэтэл тэрэнд нь тэр бүтцийн нэгжийг байгуулж үхэх аваачаад тамгынхаа дорныг хилцүүлгээ хайчихсан. Тэ одоо нэг үйл ажиллагаагийн доголдуулчихсан. Бие даасан бүтц байж байгаа чинь бидний тусалцаа үзүүлж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ хуулийг батлуулах гээд тэгээ бидэнд энэ тусалцаа дэмжлэг үзүүлэх бусад бүтцүүдийг энэ бусад их одоо их хурлын байгууллагуудын бүтцийг харж агаад тэр гадныхны бодоод олдсон амьдрал дээр батлагдсан юмнуудыг нэвтрүүлэхэд анхаармаар байгаа юм аа. Бид нар үнэхээр их хурл бол хуцсгүй хүн шиг л байгаа шүү. Тэгэл одоо нэг мундаг мундаг юм яриа суугаад байгаа болохоос биш. Тэр шинжлэх ухааны үндэстэй гэдэг юм одоо онлайн хувьд одоо батлагдсан ийм зүйл ярихгүй шүү дээ бид нар чинь. Дур дураараа ярьж та нар энэ бүгдэд тусалцаа үзүүлдэг байх ёстой. Ийм хууль байдгийн, тийм хууль батлагдсан байдгийн эн чи ийм юм гээд ингээд тэр хууль санаачилж байгаа хүн тэр ажлын хэсэгт ажиллаж байгаа их хурлын гишүүдэд бүрэн дэмжлэг үзүүлдэг байх ёстой. Зөвхөн их хурлын дарга дэмжлэг үзүүлдэг газар биш шүү дээ таав. Тийм учраас энэ чиглэлд одоо бас жоохон анхаарч ажиллахгүй бол болохгүй гэдгийг хэлий. А тэгээ өөрөө одоо хуулийн хүн байна. Энэ их хурл, энэ засгийн газар аль нь ч вэ хуулийн ямар нэг алдаа гаргахгүй байх энэ л одоо тусалцааг таа бүх үзүүлэх ёстой шүү дээ. Энийг одоо бас эрхэмж эмгтэй хүн байна одоо бас зарчимтай ажиллах байх гэж ингэж бодож тань тэгээд амжилт хүсье.